Өмнөгов аймгийн Хамбогт суманд баригдаж байгаа шинэ Хамбогт хотхон захиалгаа авч эхэллээ. Оршин суугчдынхаа хэрэгцээ шаардлагад бүрэн нийцсэн 5 дугаар аюулгүй байдлыг бүрэн хангасан амралт чөлөө цагаа өнгөрүүлэх орчин үеийн цог цолбор хотхон юм. Хотхон дотроо 600 хүүхдийн сургууль, 200 хүүхдийн цэцэрлэг, үйлчилгээний төв, спорт зал, миний хөлбөмбөгийн талбай, Entertainment төв, Эко ногоон байгууламж, аль бүхэнд хүрэлцэхүй цавт машины зогсоол нэгдсэн харуул хамгаалалт, төвлөрсөн шугам сүлжээ, хүүхдийн тоглоомын талбай зэргийг цогцоор нь төлөвлөн шийджээ. Шинэ Хамбогт хотхны бүтээн байгуулалтад шинэ шилдэг технологи болох Франц улсын Tunnel Calip хэвийг ашиглан Евро стандартын дагуу Монгол улсын барилгын чанар стандартад бүрэн нэцүүлж барьсан бөгөөд 8 балын газар хөдлөлтөд тэсвэртэй бүрэн цутгамал 8 блок 160 айлын орон сууцны хотхон юм. Хотхон 2020 оны 2-р улиралд ашиглалтанд орно. Шинэ Хамбогт хотхон нь Голомт банктай хамтран ажиллаж байгаа бөгөөд тус банкны зүгээс захиалагчдаа төлбөрийн хөнгөлөлттэй болон уян хатан нөхцөлийг санал болгож байгаа юм. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88.5.19.1 86.33.35 дугаарын утаснаас аваарай. Шинэ Хамбогт хотхны борлуулалтын алба Хамбогт сум Эрхэс төвийн 3 давхарт ажиллаж байна. Аз жаргалтай амьдарцгаая шинэ Хамбогт хотхон.